За assembler хэлний хичээл номер 2. За таны компьютер жишээ нь 16 GB RAM-тай байж болно. Гэхдээ CPU тоо бодохтой бол RAM-ыг огт ашигладаггүй. За энгийнээр тайлбарлавал одоо CPU бол тооцоол хийдэгтэй адилхан, тоогооч бол хоол хийдэг. За энэ хоёр бол хоёулаа ямар нэгэн байдлаар боловсруулж хийж байгаа. За тэгвэл компьютерийн RAM-ыг бид юутэй зөөрлөж болох вэ гэхээр агуулгатай зөөрлөж болно. Параметр хадгалдаг. Тэгвэл тоогооч ногоо хэрчхийн тулд агуулгаас хүнсний ногоог аваа заавал гартаа барих хэрэгтэй. За регистрийг бол ерөнхийдөө тоогоочийн гар гэж зөөрлөж болно. За CPU доторх өчүүхэн жижигч гэрлийн урдтай санаахой. За маш олон регистрүүд байж байгаа. За тэдгээрээс заримын дулуул RAX гэдэг регистр байна. Голцоо аккумулятор регистр гэж нэрлэгдэж байгаа. R нь болохоор 64 битийн гэдэг утгаа илэрхийлж байгаа. За RDI нь бол Destination Index гэдэг регистр. SI гэдэг регистр нь бол Source Index гэдэг регистр байж байгаа. За Matrix-ийн зарчим үйлчилдэг 64 битийн RAX регистр дотор 32 битийн EAX регистр байж байгаа. За 32 битийн EAX регистр дотор AX гэдэг 16 битийн регистр байдаг. За 16 битийн AX гэдэг регистр дотор AL гэдэг 8 битийн регистр, мөн AH гэдэг 8 битийн регистр цуг оршдог. За бэлтгэл ажил. За биднес sudo apt install насам гэдэг командаар бол Linux-ийн орчинд насам хэлний компайлер линкрийг суулгах чинь. За дараа нь Linux-ийн үйлдвэрлэлийн систем болгонд байдаг Nano гэдэг эдитер ашиглаад матцыг асан файлаа үүсгэжнэ. За үүсгэсэн файл дотроо биднес энэхүү кодыг бичнэ. За энэхүү код нь болохоор 10 гэдэг утгыг RAX регистр рүү хийгээд 5 гэдэг утгыг RBX регистр рүү хийгээд за add гэдэг assembler хэлний команд нь яадаг вэ гэхээр RX, RBX хоёр регистрийн утгыг хооронд нь нэмээд үр дүнг нь RAX руугаа хийчихдэг гэсэн үг. За тэгээ өмнөх хичээлээр бол биднес exit гэдэг системийн дуудлын талаар үзсэн 60 дугаартай. За энэхүү exit гэдэг функц маань бол буцаах утгаа RDI регистрээр бол авдаг. За код ажиллуулъя. За энэхүү командыг бичээд код ажиллуулна. За дараа нь matsig гэдэг үүсгэсэн кодоо бол ажиллуулчихна. За тэгээд Linux-ийн орчинд хамгийн сүүлд ажилласан програмын exit статусыг яарч харддаг вэ гэхээр терминал дээр echo заавад $-ын тэмдэг асуултын тэмдэг гэж хардаг. За ингэнгүүт манай бичсэн програмын утга нь 15 гэдээ гараад ирлээ. За баяр хүргээ, та дөнгөж сая төмөртөө тулж ажиллаа. За дараагийн дугаард үсрэлт гэж яг юу вэ талаар үзнэ.